Yeah.
Өдрөдөн дэж арай мөснө хийгээд ош өдрнөөс үлдэлтэрсэн гөрөөдийн арсаа зүүн бүхийг тухайн даруулсан хэвийн санаас гүцэн хоромчтой эрснээр чимэглэгдсэн алтан бүсийг сайтар оруулсан миний тошин нэгөө тэгүүн улаа шаргалангад үсрийн мэсээр чимэглэгдсэн амглан нэгөө тэгүүнөөр эрдэнсийн тэтгэлтэй эмэг хоолон чимэг мөрний чимэг мөтрийн бөгжүүлний чимэг элдэх хүй тогоор бүтсэн баримтыг хасаасан хийгээд цагаан мөнгөн гэлээ гадас цэцрүүлсэн болоо. Миний гол тэргүүний оройд цагаан өнгийн өнгө үсэг, хоолой, булган өнгөд аа үсэг, тааллын тус хөх өнгөд тухан үсэг байна. Тааллын тус сарны хот мөнгөн дээр цагаан өнгөтэй хэрэг үсэг байна. Бид садуагийн чуулган бүгдээр хүрээсэн байдлаа зурлаа. Yeah.
Sanjeevo, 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 S
ولكن يجب ان يكون هناك
За дараа төрөлдөө зөвхөн одоо хүний төрөл болон тэнгэрийн төрлийг одоо зөрчилдсөн гэдэг нь биш. Энэ орчлонгоос одоо гэтлийн орчлонгийн одоо зовлон хийгээд уушаар таам зэрэгүүдийн зүйлийн бүгдийг одоо санаад тэрнээс одоо гэтлийа гэсэн бодлыг үсгээд ийх юм. Тэр маань одоо дунд төрөлхний одоо нам болно. Ронисиг утаа тоолоод мөрө батарын үсгээ тамжи юм бол бид нэг юм сонгиж байгаа юм. Мотэн дэс сонсох юм чи сүмэй гол. Энэ яа чим маань төсөө батал байна яах вэ? Энэ яа тэгсэн чи Заавроо зөвхөн одоо гастангаас нүцэн дэдийн нэр одоо болох юм аа. Амтэн бүхнийг одоо зовлонгийнхаа шалтгаанаас одоо хавцуулъя. Амтэн бүхнийг одоо төгсгэлийн утгад одоо хөрвийа гэсэн бодлыг одоо үүсгэв. Тэгээд өнийг одоо үүсгэв юм. Тэр маань одоо хөлөгний одоо нэг болно. Муу чэлэнгад намны багт чиг одоо сүнхийс яах вэ? Одоо там мөрөөс одоо жохол гоцтилдэр одоо эзлэгдэг гэдэг нь одоо жохол юм аа. Алын бодлохоор одоо эзлэгдэх хэрэгтэй. Тийм учраас одоо авралыг бодуулсан сэтгэлээр одоо эзлэгдэх үүдэх гэдэг маань одоо жоохон. А ерөнхийд нь одоо жоохон дээд хийгээд тэрэн дотор одоо ялгамжаад ихний гүйсэнгөө одоо чамайсаа бурхан төрөл дутам ямар ч үйлсэд одоо та авраам одоо сойрхоо гэсэн бац үсгийг одоо төрүүл байдлаар хийгээд байна. За энэ нь ингээд авралыг одоосын сэтгэлээр эзлэгдэж одоо үйлх юм үйлдэж байгаа буйны үйл маань бурхны шинэ намын үйл болж одоо чадна. За тэгэхээр авралыг одоохын тухайд авралыг одоосын сэтгэлийг одоо төрүүлэхин тухайд авралыг одоохын сэтгэлийг одоо уг шатхан хоёрыг одоо төрүүлэх хэрэгтэй маа. Өөрөө одоо гурван моо заяаны зовлон хийгээ. Ангаас одоо айсан одоо айц чиг үзийг одоо төрүүлээ. Тэрнээс аварч одоо одоо чадлано чухал дээд гурав одоо зөвхөн байна гэсэн хэд өнөшлийг одоо баттай төрүүлэх нэг чухлаа. Өөрөө орчлон хийгээд одоо моо заяаны зовлонгоос одоо айсан айц чиг үзийг одоо төрүүлэхийн тухайд магад гарахгүй сэтгэлийг одоо төрүүлэх хэрэгтэй маа. За тэгэхээр магад гарахгүй сэтгэлийг одоо төрүүлэхийн тухайд энэ насны одоо шунлыг одоо буцаалах дараа төрлийн одоо шунлыг буцаалах тэргүүдийн зүйл маань чухал юм аа. Ашлах одоо ихэнх шалтгаанаас нь одоо хавцсан. Зөвлөдөө одоо ихэнх шалтгаан нь одоо бүрдсэн. Ийм сайхан биед бийг одоо орчихсан байгаа юм шүү. Энэ бие нь одоо үргэлжлээд одоо оршоод идэх үү? Акшин акшин одоо өвдөрч идэх юм аа гэдгийг санах. Оо тэнэ я цэсмэл пэм биотэн цэсмэл гүйна. Анаа цэр гэлэн чи лэхаа там нэг топос бүгдийн жоо аттичин тэн гоо код юм. Анаа цэр гэлэн За тэгэхээр дараа төрөлд одоо тухай зүйлийг одоо үлдэхгүй зөвхөн энэ насны одоо ажил төрөл агуун дэшаа эрх мэдлийн төрөн гэдэг юм. Энийний тухайд л одоо зөвхөн зориулдаж одоо үүсэх юм. Хөл мөнгөсийг үзүүлэх үүсэл энэ зүйлүүд маань аль нэг ч одоо төсөөг одоо үзүүлж чадахгүй зэн дүнд нь орхиод явах одоо зүйл учраас энийг одоо ингэж ойлгох хэрэгтэй юм аа. Тэгм учраас одоо өөрөшгүй сайхан дээдийн амар амгалан одоо үүсгэх арганд одоо шамдах гэдэг маань чухал юм аа. Тан дийн хэвчээ хиймэгтэй дэлдээсээ нэрэн хэвчээ тэнэ та дийн хэвчээ
Тэгээ өөлийн өрийг одоо хуурмаг үгүй одоо санаа тэгээ дараа төрлийн одоо шүндэг одоо буцанаа гэж хүний төрлийг одоо аваа сайхан хувь заяанд одоо учрчсан байгаа энэ нь ч гэсэн одоо ахаад одоо нөгөө өвлийн одоо горын үлийн одоо эхэнд доошоо унах тэргүүдийн үүд одоо гарч ирхийг одоо сайдар санаад тэгээ тэр нь одоо өдөр дөрвөн эдрэх тэргүүдийн юм чанарын одоо санаа дараа төрөлдөө одоо дуусах үлийн үрийг сайдар санасан үлийг одоо хийх хэрэгтэй юм аа. Хормон төдий хүнийг ч гэсэн төрүүлсэн байлаа эцэглэгдэж одоо үлдэх хэрэгтэй байна. Яаг нь хормоны зэрэг чанарч маруу юм аа гэж юм төпар хэмжүүлэн тамшиг юм хэвчээн гэдэг нь юу юм гэдэг нь нэг шиг юм. За тэгэхээр өөрөө одоо орчлонгийн залонгоос одоо гэтлээ орчлонгийн залонгоос одоо гарыг гэсэн маг зэтгэ маргахуу сэтгэл төрийн одоо бусдыг одоо залонгоос нь одоо гэтлээ гэсэн бодлох юм тэр нэгөөсөнгөө сэтгэл одоо болж байна. За тэгэхээр нэгөөсөнгөө сэтгэлийн муу шалтгааныг одоо төрүүлээ. Бодит сэтгэл гэдэг нь маш одоо чухал зүйлийг үндсэндээ одоо төрүүлэх одоо зүйлийг бий болгох юм аа. Одоо тэрнийг нөгөөний шалжиж өссөн гэдэг сэмэй гонтны яа. Яваа кандын шигрэвэн тэн хажаа гэдэг нь зүлэг шиг чамд байна. За тэгээ хоёр дөршилээр одоо бүрдсэн бодит сэтгэлийг одоо үндсэндээ одоо төрүүлэх юм бол ямар ч одоо гоёны үйлдэл одоо хийсэн тэрний одоо гүрч чадвар нь хязгааргүй их болох юм аа. Сүнжи тамжи дүмэн дүүдэн шиг чадвар хэв тамицсан маруу юм. Зимөө бас сүнжи гэсэн юм аа. За тэгэхээр одоо амтэн бүхэн зовлон хийгээд зовлонгийн шалтгаан бүтнээс одоо харцаж төгс хийгээлийн одоо одоо гүргийа гэсэн ерөөхөө байж дэглийг одоо төрөөсөн төдөлнө хязгааргүй их одоо тусалт юм тийм аа. Илүүтэй их одоо тус эрдэмтэй маа. Одоо муу маш их хөдөлсөн юм байна. Маний бодлоо ч болоод тоон гэж хэлж байгаа юм байна. Одоо тэд шинжилж байгаа юм ба. Тэсэл бий гоо гэвэл чи дөр байна. Тэнгэр суул юм байна. Тамиг юм асуу нэг юм шиг томоос намган юм байна. Одоо тэд яваад яасан. Юу нэг юм тийм юм байна. Чи баам юм одоо. Оо нэг дээ тэд яг нэг хэвчтэй яваад чимүү юм юм байна. Энэ тэгээд одоо ерөөхөө үйлчлэл түүнийг одоо төрүүлсэн одоо төдийгээр одоо хязгаарлагдахгүй бодитгийн самарыг одоо авч одоо үйлдэх хэрэгтэй. Чог уншлахын одоо үүсэл одоо бодитгийн самарыг одоо авч байгаа. Тийм учраас бодитгийн самарыг одоо аваад үйлдэх юм бол буйны одоо үлийг хурааж авах үедээ хязгааргүй их буйн хураах нь одоо бүр хэлэлцгүй хэмжээж болно. Тэр үедээ унтах болон одоо алгасрах үлийг одоо хийжсэн ч үргэлж одоо тасралтгүй буйныг одоо хурааж яадаг юм аа. Тийм учраас бодитгийн самарыг аваад бодитгээр одоо эзлэгдэж одоо хийх юм тус эрдэм бол одоо хязгааргүй юм аа. Энэ одоо сайхан зөвлөс сэтгэл тэргүүдээ зөв сэтгэлүүдийг үндсэндээ одоо төрүүлээ. Тэр сэтгэлийг эзлэгдсэн одоо үүднээсээ тарныг одоо унших юм хязгааргүй их сайхан тус эрдэм гарна. Дэжу там нэг катус юу юу чи си сүн ди ни чи ва ни ти ни ти томи сун сэ а те сэ чо жу сэ ба сон ди ду ти сэ лэ гон а тэн сэ ми ди а ми а тэ ди ма зин ба ма чи гу га ва ни на а лэ тэн тэ сам юнг ми та тэ ди сун ди га ту лон ти шо сэ
тэгэхээр бодитын одоо дараагийн номонд маань бодитгэл тэргүүдийн зөв үн одоо сэтгэлүүдээр эзлэгдээ тарин ариус тарныг одоо тоолмол дус эрдэм нь одоо хязгааргүй их одоо байгаа. А тийм одоо би сэтгэлүүдээр одоо эзлэгдэж одоо чадахгүйгаар тарныг одоо тоолмол хүний өрөөхөн залгилчихсэн шиг дус эрдмийг одоо өгч чадахгүй маань гэж гаргасан байгаа. Одоо сонсон үсэнээс яагаад яа юм бэ? үзэл бол хоолн чанар тэргүүдийн зүйлийг одоо бислэхад одоо хамт одоо хослоо нь одоо үлдэж чадах юм байна шиг одоо дус эрдэм одоо гарах юм аа. Хоолны баруун талд яг юм үү гэдэг чуугийн хөдөлгөөн төбөндөө. За бид одоо ямар ч байсан бид одоо хүний төрлийг одоо авчирсан буян номыг одоо үлдэх ихэнх одоо шахилтдах шалтгаан бүхний одоо бүрдсэн байгаа маа. Энэ чуугийн юм юм юм. Аа буян номыг одоо үлдэх чадал нь одоо бүрэн гүйцэл байгаа. Аа, боломж нь одоо бүр эрхчлөө нь одоо байхгүй маа. Маа эрхчлөө нь одоо байхгүй юм, боломж нь ч одоо байхгүй юм, өөрийн зүгээсээ тэрийг үлдэх чадлан ч одоо байхгүй маа. Тэгэхээр үнэхээр тэр гурван муу заяа нь тэргүүдэнд одоо онцгой нь үнэхээр өөрийн эрх байхгүй одоо болчих одоо учраас тэрэн шиг одоо хамсалтай зүйл одоо гэдэг үг маа. Оо тэгээд удаа би нэг сонгосон гомнон чиг нарийн цэмат он доомат байгаа да тэр цэмат одоо тэр пенниг. Аа үнэхээр тэр залуус тэр түүний сайдэр одоо төрүүлээд маний үгийг одоо нэгэн одоо хэллээ ч гэсэн тэр нь нөгөө дараа дөрөлт одоо тусурхаар зүйл болж одоо чадна. Оо тэгээд удаа тэр үг нь маань тэр дөрөвний сүнжиг сакадын чиг нэрэг батж юга юм тэр хүний амьдрал буюу хүний нас гэдэг зүйл маань үргэлжилж л одоо хорогдож дуусгаар одоо болж байгаа. Тийм. Бид бүгдээрээ ялаагүй энэ орчлонгийн одоо жуулчд юм аа. Жуулчд учраас одоо даруудын жоохон хугацаанд одоо оршоод тэгээд дахиад үргэлжлээ цаашаа одоо одох болно. Тэр өөрөөсний одоо байдал хийгээд өөрөөсний одоо хэмжээ талаас нь одоо аваад үзэх юм бэл нэг өдрийн одоо нараар очиж байгаа юм бэл үдээс хойш шингэх цагийн хэмжээ нэгцэн одоо тийм хэмжээнд одоо болцсон байгаа шүү. Гурай хөрийн гомон дээр яаж
тэгэхээр яг үнэн байдлаас нь одоо авч үзэх юм бол наашаашаа одон одоо үйлдэлийг одоо хийгээд цагийг одоо дэми өнгөрөөгөөд байх цаг хугацаа бидэнд одоо байхгүй маа. Тэр ази яг юм тийм ээ. Мадууч хамгийн чухал зүйл нь үүлийн үрийг одоо яг сайхан мөрдлөг болгож одоо хэрэгжүүлэх нь өшөөлт бас байна. Дээд одоо чухал дээдэд одоо дахлыг одоо өргөх одоо дахил одоо зэргүүдэд үүдийг одоо өргөх хариусал тарныг одоо тоолох зэргүүдэд зүйл маань сайн юм. Энэ одоо нэгжсэн application болоод байна. Тэгсэн юм ээ одоо тэрэн дотор үүлийн үрийг сахих гэдэг нь өшөөлт чухал юм аа. Тэгэхээр одоо үүлийн үр гэдэг зүйлийг одоо бүлээн зөвшөөрдөг. Үүлийн үр гэдэг зүйлээ сайдч ихөөс одоо төрүүлэхгүй. Тэгсэн байж аж одоо ячил төлөгний одоо тань юмыг одоо үүлнэ гэж. Тэгээд тэр маань одоо тэр дэний одоо сайн зүйл одоо болж оч чадахгүй. Үүлийн үр гэдэг зүйл одоо харин одоо 10 орны үлийг одоо дэвцэн шашаадд хийгээд гинэнгийн санаа тэргүүдэд зүйлийг эхэнд нь одоо үүдээ тэгээд дээрээс нь үгүй зүйлийг үлдвэл хөшөөл сайхан тустай зүйл явуулах юм аа. Сүжүм яг уумаас юм аа тэнэ дубатан сонгон ярьсан бол цаавар юм аа. Үүдээ тэгээд жигнийг ахаа. Та шашаадыг одоо сахаагүй байвал өвлөг тэргүүдэд зүйлийг одоо үүдээ хязгааргүй сайхан буйныг одоо хураадаач гэсэн тэрний үр дагаврын хүний төрөлд одоо эдэл чадлаа байлэн шүү дээ. Тэр одоо өвлөг өгснээ одоо үгийн боловсролын одоо төгсөлтийн одоо үрийг сайн заяанд одоо идэлхүү гэдэг маань шашаа байдлаас харгалзан өвлөг өгснээ одоо тийм боловсролын үрийг хадгуулсан одоо идэлж байгаа тэр энэ чадвар шашаа байдлаас харгалзан тийм учраас өвлөг өгснээ одоо төгсөлтийн сайн одоо хүний төрөлд идэлээ гэж болов шашаа байдлыг одоо сахих хэрэгтэй маа гэж тагаж байгаа тийм учраас нөгөө өвлөг одоо өгөж хязгааргүй сайхан буйны хураасныхаа одоо үрий одоо нөгөө хатгуулсан одоо идэлж байгаа нь нэгэн боломжтой айлын хойд эргүүдийн зүйлээр одоо жишээд одоо мэдэж болох юм аа. Зимбатаанаас уусан нэг зүйлүүд чууд юм аа гогор юм. Энэ зам юу гэдэг юм бэ? Энэ юм байна. Матуулна зөвхөн зөв юм. Тэгээд одоо идэлхгүйгээр хадгуулсны төрөл дээр одоо идэлхийн тэр буйны үр нь одоо дуусгуур болоод ирэхээр буцаад одоо одоо зоглон одоо хязгааргүй зүйл рүү одоо одох болно. Тэгэхээр одоо юм учраас одоо 10 орны үеиг одоо дэвцэн шигшээгөө хийгээд үлийн үрийг одоо дэвцэн шигшээгөө тэргуудэ зүйл маань их одоо чухал юм аа. Одоо тэний шигшээ. Одоо тэний хаа. Тэний зүгээр нэг зүгээр нэг
سمجھے تھا جی گوندو ہی کہ
ولكن هذا هو مسؤول عن
ولكن هناك اشياء اخرى تتحرك وتتحرك
яг ишаараа яа гэд энэ үстэй одоо танаас бурхнаа гэдэг одоо тодтон одоо гаргаж байна. Амаас яагаад энэ одоо цаатын үс байна. Аа утаг танаас дээр одоо мөргий ёо гэсэн үг байна. Бас үүтэй сан зэрэг тавхаар байна. Аа утаг гэдэг маань одоо эглийн одоо газар мөрөөс одоо дэдэж одоо дээшилсэн одоо учраас утаг гэж одоо хэлж байгаа. Аа гэхдээ яасан юм бэ? Энэ чинь амшиг. Аа авалаг ишээрээ яа гэдэг маань чанайсгийн ончил гэж чанайсгийн одоо нэрийн одоо гаргаж байна. Аа тийм ээ. Бодсадоо яасан гэж чаржуулсан ба. Аа бодсадоо яа гэдэг маань одоо бодсадоо нөгөөдэй. Маасадоо яасан гэж чаржуулсан ба шинж байна. Аа одоо махасадоо яа гэдэг нь болон бодсадоо бүр ихнийгөөсөнгөө ишний одоо бодсадоо аа гэж. Маа гэдэг нь юм юм тийм ээ. Түшшин. Аа одоо махагэрганаа яа гэдэг маань одоогоо одоо их таадлыг одоо их таалтан. Тэгээд төгөлхи төлөвнөө сонсож байсан ба шинэ павасын замын цацгоо тэгээд тат ширэн кандидат чиглэл бас. Аа тэгэхээр энэ жанчилсан байсан ба шинэ павагаа жанаас л цанцаалуу гэсэн одоо төгөлхи одоо болж байна. Зондон туза тат сонсож үзсэн тоглохгүй маань удаа тэгээд сонсож байна. Аа тэгэхээр өөрийн үндсэнд нь одоо бодцдэглэр одоо үдэвлээ үүссэн одоо учраас замжилсан ба гэж одоо хэлсэн. Аа тэгэхээр одоо нөгөө их амтны одоо бусдыг одоо төгсгэлийн одоо одоо хөргий хийсэн болохоор их одоо нэг үүссэн ч одоо бодцдэглэн гэж одоо гарч байгаа. Тэм учраас эцсийн одоо олгохгүй болох одоо бурхны төрлийн хөдгийг одоо гаргаж байна. Тэр мэншиг тэр өнөө томоочныс би болоо тоглоно. Ям хандсан чинь тоглоноос ягтдаг бохи. А энэс хойш нэгэнгууд бол ийм одоо бодлыг одоо зөвсгэлэн бодлыг одоо бүрсэн занайсгийн бодлыг одоо бүрхийн тухайд ямар арга замаар одоо хэрэгжүүлж одоо тэр бодлыг одоо хөрхийнэ гэдэг нь одоо гаргаж байна. Тэгэхээр энэ тал дээр энэ зүйл нь яаж байна вэ? Энэ удаа анхааран онцгойг одоо үлдээж гисэн байна. Нөө зөв шаги ман гэдэг сонгиван табасныс гомгууд шигээр тийм хүмүүс нэг юм уу яваа. Аа, ерөнхийдөө одоо энэ хадлын одоо дандрын утгаар одоо төгсгэлийн утгад одоо хөдлийн тухайд эхэндээ одоо нийтийн зам мөрийг одоо төрүүлсэн байх хэрэгтэй юм аа. Зам мөр дөрөв дэх дөржин мөнгөний дандрын тэгэхээр нийтийн зам мөрийг одоо төрүүлсэн байхаар энэ дээр дүшиглэн одоо ёс төгөлдөр багштай одоо учрыг ашгийг одоо авч тэрэн дотор хомхийн болон дэвтмийн одоо ашгийг ёс төлөн одоо авч одоо үйлцсэн байх хэрэгтэй юм аа. За тэгээд одоо ашиг онг одоо аваад савын одоо болсон одоо бодгал маань одоо ашиг онг одоо авах үсэдэ тавьсан тангараг хийгээ самаараа ариунаар одоо сахиж үлдснээр тэр одоо намыг одоо үлдчихин сав болсон одоо бодгал болж одоо үрж байгаа маань тэр үеийг нам карсэн дэжуна хийгээ юм байна. Аа тэр одоо зам нь одоо ямар зүйл байна гэхээр дижитал янд шигийн дөрвөн одоо үлднээс нь одоо үлдэх юм аа. Дэжүү талч хийсэн гэдэг нь дэжүү гаммаа төрөлсөн гэдэг юм. Аа, доотой одоо бэрдүүлсэн самаатай хийгээд унаас одоо хавцуулсан одоо самаатай гараад үлднэ. Энэ дараа дараа дэрэг дэрэгсэн тэн маа тэн сэтэ парт энэ дэжүү утга хийсэн гэдэг юм. Аа, дараа дараагаас одоо аргачаа яваатаа дэжтэй одоо барилдуулсан одоо самаатай одоо гараад. Кусумаас яах вэ? Тэнд дэжүү гаммаа төрөх юм шиг байна. Аа, кусума гэдгээс энэ ажиллаас одоо хатсан самаатайг нь одоо гаргаж байгаа. Чи таа нэг гаргаж байгаа. Ном намын юм чи байна. Бидээ омосон гэсэн юм юм яа машинно. А ерөнхийдөө бид одоо амжилтуд амдрын одоо авлагыг анхааран авлагыг одоо үлчийн тухайд доод одоо явзын дандрыг хийгээд үлчийн одоо дандар ёогийн одоо дандар тэргүүд те гурван дандрын зам мөрийг одоо зөв мэдснээр одоо дээд дандрын мэдхэд одоо уг нь хэлбар болно. А дээр мөчгийн одоо айлцсан дожид дүндэг маань намд трата байдлаа. Тэгээ уу мац үгүй нэг чинь юм. Тэгээ
ولكن يجب ان يكون هناك
Дагы хэмжээ, дүнгийн хэмжээ.
ولكن هذا هو
ما هو جنود الصومال اللي بيجي معي صار ما شاء الله.
тэгээд одоо энэ ихэнх улсууд нь одоо ван ашиг одоо авсан, тэгээд нэм бүтээлийн одоо хийсэн, тэгээд одоо үүдэж байгаа учраас одоо үндэс боловсроогүй энийг тайлбарласан болохгүй болоо гэж одоо бодож байна. За тэгээд цаг нь одоо гүйцлээ. Тэгээд энэ үүрэг нь юм гэдэг юм.